Ер нь одоо нийслэлийн агаарын бохирдол хүнсний бохирдлыг одоо шийдэх хамгийн одоо зөв арга бол орон сууцлах л да. А гэхдээ бол тодорхой одоо манай улсын төсөв бол нийт манай эдийн засгийн одоо хязгаарыг бид нар ойлгож байна. Нийтдээ одоо 150 мянган орон сууц барих гэхэд дор явж одоо 30 их найд төр хэрэгтэй гэвчлэн тооцоонод байгаа. Тэгэхээр одоо бусад их үүсвэр ялангуяа одоо ногоон хөгжлийг дэмжигсэн аль эсвэл одоо өөр хямдхан их үүсвэр эсвэл одоо хувийн хвшлээгээ хамтарч яаж одоо 100 150 мянган орон сууцыг барих вэ гэдэг тийм дээр судалгаа байна уу? Миний бодлоор бас одоо нүрс хүчлийг бууруулахтай холбоотой нөгөө карбон кредит авч тодорхой хэмжээгээр бас их үүсвэр татчих болдог юм байна л да. Гэхдээ тэр нь яг одоо Парисийн протокол, Токийн протокол эдгээрээ судалж байгаа ямар гарцааныг гэдэг нь харахын зөв бодож байна. Тэгээ энүүндээ судалсан ямар нэгэн тооцоо судалгаа байна гэж асууя. Хоёрт нь бол дулааны их үүсвэрийн талаар бас бат өмөр гишүүн хэлж байна. Энэ инновац технологи болоод дэлхийд бас гараад ирцэн байна. Тэгээ нэгдсэн сүлжээхээс илүү тийм одоо дид бүтцүүдээр хөгжүүлэх хамгийн зөв гэж харагдаж байна. Ялангуяа одоо сүлд харахад бол Вен улс, Мюних улс гэх мэтэн одоо улсууд бол тийм нэгдсэн дид бүтцээсээ салаад энэ газрын дулааныг ашиглаж геотермалор дид бүтцээ хийгээд байна. Дулааны их үүсвэрээ. Тэг өнөөдөр технологи сайжирчээд нөгөө тэр нь нэлээд хямд их үүсвэрт олцсон. Тэг Мюних хотын харахад судлахад уншихад бол ерөнхийдөө 1.7 сая доллараар 4000 айлын үрхийг халаах тийм аа дид бүтц бүрэн хэрэгжүүлээд байна л да. Тэгэхээр энийг бол Монгол нэвтрүүлэх болцоод бол альс судалгаа хийсэнтэй судалгаа байна уу өнөөдрийн хувьд? Ялангуяа нэг өрөмтөхөр 1 метр өрөмтөхөд 7-оос 4 градусаар хэрвээ газрын дуудах гүн нэмэгдүүл тэр нь бүрэн одоо эдийн засгийн хувьд ашигтай гэж гардаг. А тэгэхэд бол Монголд яг харьцуулж харахад бол одоо өнөөдөр үйлдвэрлэж байгаа дулаан 1 кг-аар нь бодвол өнөөдөрөөс бол барай 8 дахин хямдхан Герман улсад, Австри улсад хэрэгжүүлээд үйлдвэрлэж байгаа дулаан 1 кг-аар нь ботход. Тэгэхээр энэ дээр одоо судалгаа хийсэн тал байдгүй ч асуу энэ хоёр асуудал байна. За баярлалаа. За, доллараар сайдруулъя. За ялангуяа гэр хорооллын хувьд бол нэг орлогод нийцсэн орон сууц гэдэг юм чинь л одоо хэрэгжихээ зүгээр аргагүй болчиход байна. Одоогийн ипотекийн зээлийн санхүүжилтийг авж байгаа байдлыг ингээд судлаад үзэхэд дэлхийнх нь орлогын боломжтой 2-оос дээш сая төгрөний орлоготой иргэдэл байгаа байхгүй юу? Тэгээ гэр хорооллын хүмүүс дийлэнх нь одоо бага орлоготой. Тэгэхээр энийгээ яах юм бэ гэж. Тэгэхээр энийгээр бид нар засгийн газарт ойрын хугацаанд бол энэ оны ер нь одоо төгсгөлөөр энэ орон сууцны санхүүжилтийн ерөнхий концепцийг бол засгийн газраас батлах бах. За бид нар бол энэ орлого багтаа иргэдэд бол аль болох хямд орон сууцыг барих тэгтээ мөн төрөөсөн орон сууцны тогтолцоог л одоо хэрэгжүүлэх гэж бодож байна. Хөгжлийн бэхжилтийн иргэд ахмад настангууд бол олон жилээр төрөөсөлдөг. Тэр орон сууцны тогтолцоонуудыг одоо хэрэгжүүлнэ гэж ингэж төлөвлөж байна. За энэ бол дэлхийн нийтийн бас нэг чиг хандлага. Тэгээ ер нь хямд орон сууцыг бол төрөөс бариулдаг тогтолцоор. Нэг хэсэг одоо тэгэл шуугиан гархал багт төр хувьтай зэрэгцлээ гэл арилжааны маягаар орон сууц бариулад явах юм бол тэр гэр хороолын иргэд худалдаж авч чадахгүй. Тийм учраас төрийн орон сууцны корпорацн захиалаад аль хямд байдлаар барих асуудлыг бол одоо анхаарна гэж. За дулаан хангамжийн асуудал дээр бол ер нь янз бүрийн их үсрээс гадна бас нэг анхаарах ёстой юм бол дулаан алдагдлыг орон сууц хамгийн чухал байхгүй юу? Одоо бид нар бүх байрныхаа дулаан алдагдлыг шийдэж чадах юм бол ахаад нэг станц дулааны станц гаргаад ирч чадна. Бид нар зүгээр үйлдвэрсэн дулааныг салхинд хийсгэж сууж гардаг юм байгаа байхгүй юу? Тийм учраас энэ дулаан алдагдлыг орон сууцчлуулах дулаан алдагдлыг болох чиглэл нин тэргүүнд бид нэр анхаарах шаардлага байна гэж. За хоёрдугаарт бол бид тэр янз бүрийн юмнуудыг судалж үзэж байгаа. Жишээлбэл одоо Европын сэргийн босголтын банк, Дэлхийн банк тэгээд Нүбийн байгууллагуудтай хамтраад бас энэ сэргээгдэгч хүчийг ашиглах энэ болцоонуудыг нэлээд судалж байна. Тэр газрын гүний дулаан бол өртөг өндөртэй болно. Тэр бас жоохон төвхтэй. За манайх бол маш их нартаа нарлаг орон байхгүй. Тийм учраас нарыг л ашиглах боломж харьцангуй илүү. Тэгээ өдөр нь нарыг усаар халаагаад тэрийг нөгөө газрын хөрсөнд болцсон
нөөцийн савнд хадгалчихдаг. Тэ тэрийг ингээ эргэлдүүлээд өдр халагаал шөндөө эргэлдүүлээд өдр халаагаад байдаг. Энэ технологиг бид нэр heat pump гэд мөн бас одоо ингэж хосломч хэрэглэдэг технологитой хамтруулаад туршиж үзье гэдэг энэ саналыг бол бид нэр олонсын байгууллагуудтай нэлээ яриад явж байна. Энэ бол хамгийн боломжтой хэрэглэж болох юм технологи. Бид нар сонгон хайрхын дүүргийн арын бас одоо нэг яг 1-р хорлын арт талд нэг тодорхой хэсэг айлууд дээр бол ийм зураг төсөв хийчихэд ингээд явж байна. За энэ хэрвээ ингээд амжилттай болоод явах юм бол бид нар түрүүн нэмний хэлсэн өндөрлөг газрууд дээр дулааны чухам очих болцоогүй газрууд дээр бол бид нар одоо энэ сэргийтгч мөчний их усрыг нарыг ашигласан энэ технологиудыг нэвтрүүлэх чиглэлд бол туршилтууд хийж үзнэ. Би нэг бол бүрэн боломжтой хамгийн одоо байж болох ийм зүйлээ гэж бодож. Ялангуяа манай сумдуудын дулааны асуудлыг бид нар ингэж шийдэх ёстой. Маш өндөр зардлаар шийдэж байгаа шүү одоо бол. Ийм нартаа орон мөртлөө бид нар тэрийг ашиглаж чадахгүй. Хэрвээ нараар одоо бид нар шийдэх юм бол бүх сумдын дулааны асуудлыг маш одоо хямдхнаар шийдэх юм болцоо бол өнөөдөр дэлхийн технологийн хувьд шийдэл нь гарчихсан юм байна. Энийг л одоо ашиглана гэсэн юм бодолтой байна. За, нэмч хариултад гол сайхан дараа. За. Ажлын сан 85 дугаар компаниг үгэ. За, Нэслэ орон сууцны корпорацийн гүйцэтгэх захирал гол сайхан Батчуур гишүүний асуултанд нэмэлтээр хариулъя. За, Нэслэлийн хувьд одоо олон улсад хэрэгжиж байгаа ногоон орон сууцны чиглэлээр хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүдийг бас судалж үзэж байгаа. Ингээд нийслэлд бол орлогод нийцсэн ногоон орон сууц төслийг бас Баянзүрх дүүргийн 19-р хороо, Сонгон Хайрхан дүүргийн 9-р хороон дээр бас Азийн хөгжлийн банкны санхүүжилттэй 114 сая төгрөгийн 1500 айлын орон сууцны төслийг бас эхний ээлжийн 880 айлын төслийг бас эхлүүлээд явж байгаа. Энэ төсөл маань бол одоо эрчим хүчний хэмнэлттэй сэргийгдэх эрчим хүч ашигласан цэвэр бохир усны хэмнэлттэй ийм бас энэ жишг ногоон орон сууцныг одоо хөгжүүлэх зорилгоор хэрэгжиж байгаа төсөл байгаа. Мөн одоо бид цаашлаад энэ дэтгүүдийг төшгөлсөн гэр хорооллыг орон сууцчлуулах энэ төслийн хүрээнд бас уур амьсгалын ногоон сангаас 95 сая долларын санхүүжилтийг бас одоо энэ дэтгүүийг хөгжүүлэх орон сууцны төсөлд оруулахаар энэ дэтгүүийг төшгөлсөн төслийн хэмжээнд хэрэгдэх нийт 120,000 айл орон сууцны 30-аас доошгүй хувьд нь бас энэ ногоон орон сууцны технологиг одоо хэрэгжүүлсэн ийм орон сууцны төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхээр явж байгаа. Одоо ингээд төвлөрсөн дэд үтсийн хангамж одоо хөрөлцөөгүй байгаа ийм нөхцөлд бол бид хэсэгчлсэн болон бие даасан инженерийн дэд бүтцийг одоо хөгжүүлэх ийм зайлшгүй шаардлага байгаа. Нийслэлийн орон сууцны корпорациуд бас төр хөвөвчлийн түншлэлийн хүрээнд бид Hybrid House компанитай хамтарч нийслэлийн хэмжээнд Баянзүрх дүүрэгт мөн одоо Сонгон Хайрхан дүүргийн 31-р хороон дээр одоо нарны эрчим хүчийг ашигласан эрчим хүчний хэмнэлттэй ийм Hybrid House-ыг 2 айлын газар чөлөөлөд 8 айлын орон сууц хэлбэрээр 2 байршил нийт 16 айлын орон сууцны төслийг жишг завгар маягаар одоо туршилтын байдлаар хэрэгжүүлээд одоо орон сууц бол одоо бүрэн ашиглалтанд орсон. Эхнээсээ хүмүүс нь одоо орж байгаа. Энийг бас бид энэ өвлийн одоо яг хүүтэнд бас туршиж үзэх. Үнэхээр энэ нарны эрчим хүчээр бас халж гин үү, яг одоо шаардлага хангаж гин үү гэдэг үүдэд бие даасан байдлаар одоо бас шийдвэрлэж ингэж үзээд явж байгаа. Мөн одоо нийслэлд дэд үтсийн төвүүдийг 16 ширхэг дэд үтсийн төвийн одоо байршил хэмжээ хязгаарыг одоо ингээд тогтоогоод хэсэгчлсэн байдлаар энэ дэд үтсийн хангамжийг бий болгох зорилгоор энэ дэд төвүүдийн ажлыг хийж хэрэгжүүлэхээр зорж байгаа. За, тодорхой хариулцлаа тийм ээ. За, одоо мөнхөг оюун чимэг гэж шоо.